Зассан бацхан үзэгчтэй өнөөдрийн бичлэгээр Minecraft зөвлөлтөөр бол та тэгээд миний Minecraft жоохон утасны Minecraft чиг болцсон. Утас хэд угаасаа нэг л татгаас өөр арга байсангүй. За шууд тэгээд орж байгаа юм чи шууд л үйнэ. За. Эхлүүлсэн. За. Minecraft зөвлөлт ингээд эхэлж байна. За генерал генерихтинг ворд. За лавдаг 100-ны хөр. За 100-ны хөр дээр тоглоно. За шууд л модуд аваад эхлэнэ л тээ. Аа Minecraft тоглохыг хүсээ. Тэгээд Minecraft зөвлөлөсөн. Minecraft man мана хэдүүлгийнх нь world generating world loading receive за мэдгүй за гоё за let's go за start за энэ би бүгд шүү за jungle за хэдүүлэнд нэг settings би одоо тоглоомынхаа дуу энэ юусгүй зү юу гэдэг тоглоомынхаа дуу гэж жоохон багасгая тэт song өөртөө гоё уул шүү тэр уулын дээр гоё байш байна дүн дон зөөлгөрс юм уу? Саунд юм л өсвөл. Радио. Аа. Майкрофон. За. А, ээ үсэг дээрээ дөрөлт юм. Торыгаа гаргаж ирэх гэж байна. За. Майкрофт ингээд эхлэхэд бол угаасаа зөвлөг байхгүй одоо юм лээ зүгээр нэг эхлээд оо агуу юм бол үүрэл оо стик за би үлээ а квид гэдэг юм за мото бүгд юм за тэгээд за би хоёр крафтын тэмдэг хийжлээ. Би бүр жоон тэрэгцсэн. За. Хаяад байгаа юм. А тэг дээд болонд бол миний. Жи яаж гүдгүүлээ? А shift юм байна. За. Хөн алахгүй бол болохгүй. Би ингээд ана локс руу чи даашлах гэдэг юм. Бүй нос нэв. Гол зүйл нь нос шүү дээ би. Аах захын оо дахиад хөн. Оо заас нь ороо л хийж чадах юм зэв. Тэр гоё уулын дээр өвчнө. Тэгээ тэр уул. Оо энэ яасан гоё. Та нос авсан. Ой. Юут. За, одоо дараагийн. Одоо хэд л оройтой бол унтаж чадах юм аа. За, энэ бичлэг маань 5 лайк хүрвэл би парт 2-ыг оо эхлүүлнэ. Оо, shift л гэж суу те. Айрон бэ. Тэр доош орох нь те. Ер нь бол тэр доороос шууд эхэлчихв. Shift гэдэг оо за шууд оны юм. Ой. Жижиглэж бодлоо шүү. За энэ app нэг crafting table дээр тавиад аа pickaxe сэглчихин. За. За pickaxe
сай, пикник сай ра. А тэнд дахиад нэг. Оо, 200 би, 400 би, 500 би. Агүй байна та биш. Тэгээ дид. Гүтрич. За ёо. Ой ихэлж байна, гоё ихэлж байна. Байшин биш одоо юм л байхгүй л дээ. Гоё. Арей, жоо баярчлал байшин байна. Цин нэг айл хандлаа. А тэнд. За. За. Пикс дуустал нь мод юу хүч. Чулуу хүч. Тэнд нэг скил байсан бай. Хэ? Тэр ото. Вот я чүндэл зөксөд байгаа юм би. Зас мэдхгүй. Хичээлээ. Хэдүүлээ нэг жижигхэн оромж ултгах нэг юм байна. Нүдэлт өгтэй агууд онч дөө. Айгүй ийм махтай. За 100 100 гээд сух хурцгээд а дахиад стик хийгээд тэгээд хурц хийгээд насник тэнэт татин байж лээ. Тэгээд доош очиод айлах биш. Яг тэр скелетон мэтлээ. Буудлаач гэж харавна. Энэ нэг айлаа нэг аваад. Гэт сай. Ну шүү. Оо би бүрэн марцсан байна Майнкрафт. Ну энэ дүүсүү зөндөө шүү. Йоо бүр. Уй, онлайк. Яг онлаа. Дотрын хөтөл аа унахгүй мэнэ гэж. За. Нүрс. Сайвчлаа. Ну тинтэс нэг нүрс. Анилаа. Энд л байгаа юм шүү дээ. За. За ингээд хоёр нүрс энд байна. Аа, тент нэг айраа байна. Тэгээд энд ч махан болгоод байлгач чи. Тэр хөлтөл нь оройдо энд тонох юм чи. Ороо ядаж хийчихэл. Ороо хилтгэн шиг хийгээд. Тэгээд нэгтэйд үлсүүл соолтой нэг гайв. Мод зод нэг хэдтэй ухаад энэ яд гоё. Илэн цөл юм. Тэгэхээр эдгэр юу нэг эхлээд аялчи. Аялаад гайг уу баян болчихъя л да. За. Нэнүүдийг олчи. Чуд. За энэ үе бүх юг очлаа. Мэлв.
Карусель авцсан. Энэ нэг ч гоё юм шүү. Энэ аяр гоё. Ус мусаар явна одоо юм л. За, унтцгаа хийлээ. Үгийн ихний унтах ажлаа биелүүлье. Тэгээд Унтээ, унтахгүй байна. Унтээ. Унтмаар байна. Унт. Яа, унтж болтгүй. За, одоо унтээ. За өглөө болтол өрөө нашидчихё. Одоо нэг унтчих болчих. За. Өглөө болгоод хэд мод зам цуглуулаад байна. Үгүй юмчлаа. За хэд мод цуглуулчихье. Хурваанд. Миний скин имхтэй байна. Гэтэ одоо юу л скин зэг юм аахгүй. Нөөл төрлийн модууд байна. Чанглаас одоо байх юм одоо. За. Эхлээ энэ үл хусыг авчихлаа. Энэ хус чаа ингээд ураххаараа бас ингээд моц гой гой юм хийж болоод байгаа байхгүй. Энэ хус бай шийж магадгүй гэсэн. За скелет нь дуусна. Тэгэхэд доор нь юу хийх вэ? Мооч хаа. Аа гэхдээ хэдүүлээ одоо гэл өмнөр энэ тэжээх заагаас энэ байхгүй. Энэ үсгийг аваад хэдэн уст болчоо? Зомбиний мах веж. Үсэж өөхийн дээд дээр яг хэрэг болно. Оо. Жон тасчихгүй байна. Бамба ич. Хэлбэтэс нь бамба ич. Бэгаагара. Мотоз боловсруулахаас. Пен нь. Ани. Байнд гори хийж болт. Тэ би болтол гори хийх. Агуулаа болцгоо. Одоо маус дээр сайн тавьчихгүй л. Оо, амар том агуу шүү дээ. Ой, тоолч шүү дээ нэг. Пи. Сконо. Йоо, зурчлаа шүү дээ. Симбис. Айл шин. За. Дөрөн бол ийш одоо үтэрч. Хо, хорис юм ихгүй. Минутлаа очихгүй. Холтыг бүр. Чадал холтыг. Энд юу вэ? Оо, болли. Энд яг зомби спаун яхшгүй шүү дээ.
За. Энэ бол гоё юм байна уу? Гоё маралгүй. Хүний YouTube үзснээ ямар гоё юм болоод талтай шүү дээ гэснээ. Оо тийм аа яа юм биш тоо юм дээ. Шот доош мордхоо да. За морд юм уу? Энд нэг таарч тааж. Морд. Йой. Йоо хүлээ. Саны. Тэр дэлж болохгүй. Тэгж болохгүй шээ. Саны. Тэгээ. Юмитя. Я агуул орох ч аюултай юм, аюултай. Нугур жанлаа. Тэдэнд нэш. Зангэт. Тэнт дүүсэйгээд айлнатаа хийгээд. Би бомбай юу? Хайвээ. Явчих юм гайвээ явахаар. Сүх дуслаа гэж. Сүх дуслаа. Бүх мото. Юу болж? Оо, бүр мото тусахчээ. За, одоо стик хийгээд. Хийгээд. Яаж точ надад чулуунт биш дээ. Аа, дээш түлхэн. Точ дээш. Тэрте. За. Аа, эхэлж бол сүх одоо нэг айрон хийч тийм үү? За, яхаа яхаа одоо юм. Хоёр сүх хийгээд юм. Оо тийм. Ингээд, ингээд. Айланд авчи. Тэ айланд руу нэг цэж хийчих дээ. Тэгэхгүй бол явах юм байна. Тэгээд одоо хоёр үлж байна. Хоёр нь юу вэ? Хоёрыг нь байлгач. Ойрхон зургийн зомби дураад. За, одоо ингэж. За. Шинийг юм болчих шүү. What did you on? Самлаа штт. Юу? О. Айс нэст нэст. What? Это не литы вот эти. Я ухлю. Тайрт.
Yatsın bir. Тэгж л явж юм аа. Хай юм байна да. Яг л. Яг л тэгхгүй л болохгүй л юм. Агуч аа нөлөө бас. Өө бас ойжчих нөрөө болчихлоо. Нөө нөө агу аа нөл. Өө агуугаа мартчихсан. Аа тэндээс шүү. Тэндээс тэндээс. Энэ юу дээчих. Яг л чи. Хэлт тийшээ зүгс. Тэгээд тэнд дээ. Я за боломжтой байх гэж байна. Боломжтой байх. Боломжтой байх. Боломжтой байх. Боломжтой байх. Я. Йоо, паркаурч болоод байна би. Я, гэсэн үг очив. Цгүй шүү. Тэшгээ цгүй нь. Чаа штт. Йоо махат. Йоо шүүнийг юм надад авч. Энэ хэвд одоо нэг гайгүй жижигхэн нэг унтий ятж. Одоо ичээс гарай. Одоо болсон. Аймаг тийм аймаг энэ агуу магад байгаад хийггүй. Жогоо илээд. Нөөлмөл яат. За. Одоо ичээс гарахтаа бэлтээ зөө. Гарна гэж бас нэг аян юм болно одоо ч. Гарна. Аа ор бэжиг. Бич би крафтинг дэвлэлтэр нэг мэйг. За, а энийг. А энийг зургаа хийчихээ мэйг ажицгүй байж. Би таид одоо яг яагаад хийгээд байгаа юм одоо үзүүлэн зөөг. Байж л. No baby zombie, yo. No, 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 no. Guilty, guilty. Tendel touch down. Бүхий наач чадчих лээ. За нүд энэ жилт гаав. Йоо. Бач. Гэлцаа гаргалаа. За.
Что-то ингээд уин татгч нь ордоггүй л үү? Энэ тэт дуугч тэгээд энэ чи аа би скин дулцсан уу? Оо гэж бич энэ яав? Жатам. Удаад. Бежда. О. Эх дөрөв лөө. 6 7 8 9 10. Хиттер. А тав дээр зөвхөн солилт юм. За. Энэ дэх хэмжлэгийг энэ үрээ дуусгая. Энэ удаад бол зөндөл юм билээ. Одоо. Тэгээд.